So excited to see all of you. За бүгд нэг гэж царай гарч байгаатай сэтгэл мөн өөр их хөдлөж шүү гэж. Амен. Амен. I gave a promise that my wife would speak tonight a little bit. За би та нарт өнөө өрөө манай ихнэ жинхнээс үг хуваалцсан гэж амласан. And I always keep my promises. Тэгээ амлалтаа бол би өргөлж биелүүлдэг ээ гэж. Амен. Амен. So give her a hand as she come up. За ихнэрийг мань хүлээж авч алга ташаа хүлээж авахгүй юу? Okay, I'm so glad to be here. За энд зогсож байгаадаа би үнэхээр баяртай байна гэж. I have heard a lot about you. Монголчуудын тухай би маш их сонссон. He has told me. Үргэлж надад дандаа энэ нөхөр ярьдаг байсан гэж. And I really long for to come here and see you. Тэрнээс хойш та нартай нүүр нүрээ харж уулзах юмсан гэдэг өөр их хүсэж ирсэн гэж. And see your wonderful country. Тэгээ танаа үзэсгэлэнтэй орныг үзэх юмсан гэж хүсдэг байсан. And meet you. Тэгээ та нартай нүүр нүрээрээ уулзах юмсан гэж хүсдэг байсан. And I'm really impressed with what I see. Тэгээ би өнөөдөр миний харсан зүйл маань сэтгэлийг маань өөр ирэхгүй хөдөлгөж байгаа гэж. Thank you. Okay. Can you hear me? Yeah, yeah now it's okay. Yes, as I said, it's a blessing to be here. Тэгээ энэ байгаа маань надад ивэл өрөөл болж байна гэж. And I'm really impressed with what I see. За энэ оронд юу болж байгаа, юу ямар ажил хийгдэж байгааг би харахтаа сэтгэл маань өөр ирэхгүй хөдөлж байгаа гэж. In you. Та нарын дотор болж байгаа зүйлийг харахтаа. In the church. Энэ чуулганд болж байгаа зүйлийг харахтаа. We home can talk about my grandparents were saved. За бид өвөө маань аврагдах. We are the third, fourth, fifth generation of saved people home. Өвөө эмээ маань аврагдсан үеэс л бид итгэлийг өвлөж авсан 3 дахь, 4 дахь үеийн итгэгчд байгаа. I know that many of you are the first generation. Гэтэл та нарын ихэнхэн дандаа баг бүгдээрээ байх анхны үеийн итгэгчд байгаа. And I think you have accomplished much. Тэгэхээр та нар үнэхэрийн их зүйлийг хийж байгаа гэж харж байгаа. And you will accomplish even more. Тэгэхээр та нарын өмнө их ажил бас хүлээж байгаа гэж. When Carl said to me that oh you have to go up and say something tonight. За Карл надад за өнөө орой чи үг хэлнэ шүү олон юм гэж хэлэхэд. It was one verse from the scripture that came to me. За над бичсэн нэг ишлэл надад зүрхэнд маань орж ирсэн гэж. That I always hold on to when he does this to me. Тэгээ үргэлж эзний энэ үгээр би үргэлж эзний энэ үгнээс би зурж явдаг байна гэж. I shared with some of the ladies this afternoon. За би өдөөс хойш эмэгтэйчүүдтэй хуваалцсан байна. And I told them I'm not the preacher. I'm not the platform person. Тэг би эмэгтэйчүүд өөрийнхөө дуудлага гэсэн. Би бол эндрийн хүн биш ээ гэж. Би бол олон юм ярьдаг, номлодог хүн биш ээ гэж хэлсэн. My most ministry is to support. Тэг миний гол үйлчлэл маань дэмжлэг байна. Бусдыг дэмжиж туслах уу. And that is my ministry and I'm glad to be there. Тэг миний үйлчлэл ийм байгаадаа би эзэн талархдаг. But I have an agreement with God. Итээ би Бурхантай нэг зүйл дээр тохиролцсон байгаа юм гэж. Whenever I'm asked to give a witness. Хэрвээ би түүнийг гэрчлэх үе бүрт I hold on to him. Би гэрчлэх үе бүрдээ эзэнд итгэж найддаг. Бусдад түүнийг ярих үе болгондог. He says like this in 1 John 4:4. За 1-р Иоганны 4-ийн 4 дээр ингэж хэлсэн байна. He who is in you is greater than he who is in the world. Таны дотор байгч нь, чиний дотор байгч нь энэ дэлхийд байгчаас илүү агуу юм аа гэсэн энэ үгийг хэлсэн байна. And we always need him. Тэгээ бидэнд өөргөөлж бурхан хэрэгтэй байдаг аач. When I think of the Mongolian people. Би монголчуудыг бодохдоо. I think of the history. Би монголчуудын түүх өөрөө ирэхгүй санаанд орж ирдэг. How the Mongolian people put fear in so many peoples. Яаж монголчууд нэгэн цагт маш олон үндэсний зүрхэнд шаруу суруулж айлгаж чадчихсан юм бэ гэж. They even have to build big walls to protect themselves from you. Тэгж айснасаа болоод зарим нэгэн улс үндэстэнд маш өндөр хан хэрэм бариад барьцсан баг гэж. You are a pioneer people. Тэгэхээр та нар бол үнэхээр газар нутгийн шинээр эзэмшигч тийм үү? You are a warrior people. Та нар бол дайчид юм аа. But in the history the Mongolians put fear of people in other people. Тэг түүхэнд монголчууд бусдын зүрхэнд айц төрүүлдэг байсан байна. You are still Mongolians. Одоо ч гэсэн та нар монгол үндэстэн хэвээрээ тийм үү? But you are able to put the fear of God in other people. Харин бусдын зүрхсэлд одоо та нар бурхны айц эмээлтийг тавих ийм ард хүн босон гэж. I know that you Christians. Яг тэгвэл та нар Христ итгэгчд учраас. You will be spread over whole Mongolia. Газар сайгүй Христ итгэгчд байгаа. To put the fear of God in other people. Бусдын зүг тэг бурхан эзнээс эмээдэг ийм итгэгчд монгол улсад хаа сайгүй байгаа. But I think the border will not stop you.
Гэхдээ энэ хэл хязгаар зөвхөн монголын хэл хязгаараар та нарын итгэлийг зогсохгүй маа гэж. I think you are able to bless even more people around you. Та нар өөрсдийн улс орны хэл хязгаараар таны итгэл чинь хязгаарлагдахгүй та нар илүү олон улс үндэстний итгэлээр ярих болно гэж. This verse, the stronger one in you. Тэгэхээр энэ үг та нарын дотор агуу нэгэн байгаа гэсэн энэ үг. Can follow you all the ways where you are pioneer. Тэгэхээр та нарыг хаач явсан энэ үг үргэлж хүчнтэй байх болно. Үргэлж та нарыг дагах болно гэж. For the sake of the glory of God. Бурхны алдрын төлөө та амьдрахад энэ үг үргэлж таныг дагалдах болно гэж. God bless you. За бурхан та нарыг эвээх болтугай гэж. Amen. That was my wife. За энэ бол миний эхнэр шүү. We have five children together. Бидний дундаас таван хүүхдийг өсгөж хүмүүжүүлсэн. The oldest one is how old is the oldest one? За хамгийн ууг нь хэдэлттэй вэ? 39 years old. За 39 настай ууг хүн маань 39 настай гэж. And the youngest is 20. За баг нь 20-той гэж. Отгон нь 20-той. And then we have 10 grandchildren. За 10 ач зээтэй гэж. And we love grandchildren. За ач зээ нартаа их хайртай да гэж. And we are the What did you say now? It's 9. Yeah, they know it's 9. Okay. Yes. Okay. Юусуу хөгтдө гэж хэлсэн баха, тийм ээ? Слава Богу. Слава Богу. Well, we are excited to see you. За та нартай дахиад өнөөрөө уулзсандаа үнэхээр сэтгэл маань хөдлөж байна. As I said today, I am really feeling like a Mongolian. За би дотроо яг л монгол болсон юм шиг санагдаад байгаа шүү надад. I'm more than Mongolian than you are. Бараг та нар өөрсдөө монгол гэж мэдэрдэг юм уу? Би бол илүү өөрийгөө монголчцоод байгаагаа мэдэрдэг шүү дээ. Because you were born from Mongolian, I chose to be one. Та нар л өөр ирэхгүй монгол улсад монгол хүн болоод төрсөн. Харин би бол монгол болохоор шийдсэн хүн гэж. Amen. And I'm looking forward to work in Mongolia many years. За ирэх жилүүдэд би монголчуудтай дотн ажилна гэж үнэхээр хүсэн хүлээж байгаа шүү гэж. Amen. We want to spend time more time with you next time. За дараагийн удаа эрэхтэй би илүү удаан хугацаагаар та нартай хамт байхыг хүсэж байгаа. За Монголын өөр газар нутгуудаар бас аялал явж ирснийг хуваалцсан болно гэж. Тэгээ Монголчуудад их хайртай шүү гэж. Хайр өргөдөг шүү та нар гэж. За миний өвчсөн шинэ ном бичиг бас бити мартаарай. За энэ үгөөл арихгүй амьдрч болдөг юм аа гэсэн энэ номыг та нар. За та нарын амьдралдаа уншиж олж уншиж чадах хамгийн шилдэг номч нь байх болно шүү би. And on Sunday nights 5 o'clock I will preach more about it. За энэ номныхоо дээжийг яг нээлтийг зарлах үед би 5 цагт илүү номлох болно гэж. Энэ номныхоо тухай ярих болно тэр үед. It will be the opening on the release of the book on Sunday afternoon. За тэгэхээр номны маань нээлт бүтэн сайн өрөө болно шүү. And we will also sign the book and if you I think you can get one tonight also if it's possible you it's out there you can get it. А та нарт ихтэй хэдийгээр нээлт нь бүтэн сайнд болох гэсэн гадна зарж байгаа гэж байна. Гэхдээ та нар хүсвэл бүтэн сайнд гарын үсгийг маань авч болно. За энэ 7 хэл дээр аль хэдийн орчуулагдчихсан байгаа гэж. And the next language I want to bring it into Chinese also. Дараагийн утгагүй орчуулагдах хэл маань хятад хэл дээр гарч байгаа. We want to stop the alcohol in China. За хятадтах аргитлтыг энэ номоор бүрэн устгахна гэж. Amen. Hallelujah. Praise God. Алхан дал дээр гөрё. That's another story, but we are so excited to have that book with us today. За тэгэхээр энэ ном монгол хэл дээр гарсан маань үнэхээр өрөөлтэй хэрэгэ. За энэ үүнийг ингээд номны ажиллагааг, номны яриаг ингээд дуусгая гэж. Hallelujah. Are you ready for the word of God tonight? За бурхны үгэнд бэлэн байна уу? Say I'm ready. За бэлэн байна гэж хэлэхгүй юу? If you were here yesterday, хэрвээ та өчигдөр энд байсан бол I talked about three things. За би өчигдөр гурван зүйлийг ярьсан. I talked about a positive church. За эерэг хандлагатай чуулган байх тухай ярьсан. Everybody say a positive church. За хэн болгоё хэлэхгүй эерэг хандлагатай чуулган гэж хэлэхгүй юу? Say we are a positive church. Дахиад хэлэхгүй бид уу эерэг хандлагатай чуулган гэж. We talked about that we are a reaching out church. За хоёрдугаарт нь би юу тухай ярьсан бид бусдад хүрдэг чуулган байх ёстой гэж. Which means we don't stay inside this building, we're reaching out to the streets everywhere. Бид энэ ч нэг дөрвөн хааны дунд тухлаа суугаад байх ш бид харин хүмүүст төрүүлж сайн мэдэг хүргдэг хүмүүс байна. Тэр байтугай кебаб ресторан ч гэсэн аврал авчирч болд юма гэж ш тий.
Amen. I said amen. Амин гэж хэллээ шүү. We want to feel the word of God everywhere. Тэгээ бид Бурхны Бурханаас имийн хүндлэх, Бурхан дэх итгэлийг явсан газар болгоо авчих ёстой. We are a Jesus-centered. Гуравтхан нь өгвөл бид Есүс төвтэй чуулган байх ёстой гэж хэлсэн. Hallelujah. Hallelujah. Jesus as the savior. Есүс л аврагч юм. Jesus as the healer. Есүс л итгэж чаддаг юм. And Jesus as the deliverer from evil spirits. Есүс л бузар сүнснээс хүнийг чөлөөлж чаддаг юм аа гэж. Jesus can change everybody's life. Есүс хэний ч амьдралыг өөрчилж чаддаг юм аа гэж. I think they shall give Jesus the Nobel Prize. Би бол Есүс баг Нобелийн шагналч багтахаар агуу юм исэн. He can fix everything. Яа тэр бүх хүний амьдралын бүх асуудлыг шийдэж чаддаг. Amen. Amen. Because he is the son of God. Яа тэр бурхны хүү юм аа. He is the king of kings. Тэр бол хаадын хаан юм аа. Many people has come and many people has gone. Энэ дэлхий дээр ирсэн хүмүүс өхөж өнгөрдөг, төрлөө өхлөө явдаг. Amen. Amen. Nero came, Nero went away. Nero гэж агуу хаан эзэн хаан төрсөн, Nero одоо байхгүй болсон. Nobody calls any sons and daughters Nero nowadays. Өнөөдөр хэн ч өөрийгөө нэрийг үрс сад би үр удам гэж хэлдэггүй. I never heard any Mongolian family said, "Oh, we have a new son who's going to be called him Nero." Тэгээ хизээч Монголд дөнгөж хүүхдээ төрлөнгөт нь ээж аван за Nero гэж нэр өгье гэж байгааг би сонс мэдэхгүй юм байна гэж. No, we call stupid dogs Nero. Ихэнхдээ нохойнд л Nero гэж нэр өгдөн шүү дээ гэж. Amen. But we have many people called John and James and Peter and Maria and many biblical names. За Библийн олон бааtruудын нэр тэгээ Йохан, Мэр, Жэ одоо гэсэн олон Яаков гэсэн олон нэрүүдийг хүмүүс хөөхдөд өгдөг. Nero was an emperor of Rome and he is gone. Тэ Nero бол Ромын маш хүчрэг хаан байсан гэсэн одоо. Many good people come. Түүхэнд нэр нь байхгүй бас гэж. Олон сайн хүмүүс төрдөг нь ороод. Зарим хорвоод муу хүмүүс ч мэдлдэг. Stalin came, Stalin went away. Сталин нэгэн цагт байсан одоо байхгүй. Mao came, Mao went away. Да Mao нэгэн цагт байсан одоо байхгүй. Mao, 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 he's gone. Mao, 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 Mao сон гэж. Amen. Amen. I said amen. Amen. There are many presidents. Олон ерөнхийлөгчд. Bill Clinton came, Bill Clinton go. Bill Clinton нэгэн цагт ерөнхийлөгч байсан одоо байхгүй. George Bush came, George Bush go. George Bush ерөнхийлөгч хугацаанд дуусаад бус. Obama came. Obama go. Obama төри өндөрлөгт байгаа буух болно гэж. Putin come. Путин байна. Putin go. Путин явна гэж. Явах цаг нэрнэ гэж. Soon he will go. Удахгүй явна шүү дээ гэж. Удахгүй буух. But there is only one person. Харин нэг л хүн. In the world history. Дэлхийн түгэнд нэг л хүн. You can say this about. That you can say this about. Зөвхөн ингэж ярьдаг тэр хүний тухай гэж. He was. Тэр байсан. He is. Бага and he shall come back again. Ирх нэгэн гэж хэлдэг түүнийг. His name is Jesus. Ганцхан тэр тэгэж хэлдэг ганцхан байгаа. Тэр бол Есүс Христ. Hallelujah. Hallelujah. I said hallelujah, glory to God. Hallelujah, бурхан залдрыг өргөё. Hallelujah. Amen. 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 No man is forever. Ямар ч нэр мөнхийн орсон тогтч чаддгүй маа. Jesus Christ is forever. Харин Есүс Христийн нэр мөрд мөнхийн. And in the church, түүний чуулган, he is the center. Тэр чуулганыхаа төв юм аа гэж. Living Word Church has one head person. Яа, амьд үг чуулганд нэг л толгойтой гэж. Jesus Christ. Тэр бол Есүс Христ юм аа. Амен. He is the head of the church. Тэр бол чуулганыхаа тэргүүн. And we want to have a Jesus-centered church. Тэгээ бид бас үнэхээр Есүс төвтэй чуулган баймаар байна гэж. Халелуя. Are you happy for Jesus? Есүс байгаад та нар баяртай байна уу? Oh, I love Jesus. Би Есүст үнэхээр. Have you heard about a German preacher? За нэг герман номлогч ингэж хэлсэн. Called Reinhard Bonnke. Reinhard Bonnke гэж хүнийг мэдгүй та нар? How many heard about Reinhard? Германы сайн мэдээ тарагч. He has small meetings in Africa. За Африкт нэг цуглалтын дээр? No, he has 1 million people in his meetings in Africa. За тэгээ түүний цуглалтын дээр хамгийн багадаа л те хамгийн цөөхөн хүмүүс ирэхэд 1 сая хүн ирдэг гэж. One time he came into a shop. За тэгээ нэг удаа дэлгүүр орсон байна. A shop and the lady was he was giving his credit card. За тэгээ өөрийнхөө картаар үйлчлүүлсэн байна л д. And the lady looked upon him. Тэгсэн тэр эмэгтэй харж хагаад. Said Mr. Bonnke. Оо та Bonnke юу гэсэн? There's something with your eyes. Таны нүд чи яац юм бэ гэсэн. What is it? Яацсан байна гэсэн.
He said, "Тэгсэн? Let me tell you. Түү би хэлээ. Is Jesus? Чи Есүс харж байгаа байхгүй юу?" He lives inside here. Энэ дотор миний дотор байдаг байхгүй юу? And this is the windows. Тэг эн чин цонхн юм чин. And sometimes Jesus is looking out. Заримдаа цонхороо Есүс харах хэрэгтэй биз дээ. I remember years ago. Тави нэлээ олон жил юм. When I came to Russia, you know, I was in Russia. I've been in Russia for 2000 years nearly, you know. Би баг Оросд 2000 жил байсан баху баг. Оросд нэг удаа байж байхдаа. Old time when everything was hard. Тэр үед маш хүнд хэцүү тэр үед. And I was a Bible smuggler. За хүн тэр хүнд хэцүү жилүүдэд би Библийг нууцаар Орос руу зөөдөг байлаа. And I had put all my Bibles I had everywhere like this. Тэр халаасалж болох бүхэл юмдаа Библийг ингээд нуугаад. I was big like a mountain. Тэр баргал уу шиг бүдүүн тархан хүн шиг юм болчихсон гэж. And I came to the custom. Та би гайл дээр очиод гайлаар орохдоо. And the man looked at me and said. А нөгөө гайлын байцагч над руу хараад. Stoito. Stoito гэсэн. А? What is it? Stoito гэж хэлсэн. Энэ юу вэ гэж. Это русский. Stoito. What is this? Stoito гэсэн биз дээ тийм. Юу байгаа юм бэ? Гэдэг. Юу чигцсэн бэ гэсэн биз дээ. I said, what do you mean? Тэрэн зэрэг би юу? I said, what do you have in your stomach? Гүй юу гэсэн үг юм бэ гэсэн чимгүй. Чи наа түнтигээд байгаа юм чи юу юм бэ гэсэн. I said, food? Гүй яах вэ? Хоол. Итчихэл сүдэж байгаа биз гэсэн мэш. The Bible is spiritual food, you know? Гүй Библи чинь яг үндэ сүнслэг хоол шүү дээ, тийм биз дээ. Хоолгоо дэлгэд буруу байхгүй гэж тийм. He said, I want to see. Тэгээ нөгөө чи аливаа гаргаад ир гэсэн. I said, you want to see inside my stomach? Гүй чи тэгээ миний хотоодыг нээж үзэх гээд байгаа юм уу гэсэн. And I did like this. Тэгээ би доош ингээд бүхийсэн чинь доош бүхийсэн чинь нөгөө бүх халаасан бивэл маань гулгаад гараад ирдэг шүү дээ. Шалан дээр тараад унтсан. What is this? Нөгөө байцаагч энэ юу юм бэ гэдэг. I said it's Bibles. Тэгээ би Библиэкс. And it's my Bibles. Миний Библиуд аа. And you don't touch them. Миний Библиудад хурж болохгүй шүү гэсэн. He said, oh. He said, come here. Нөгөө байцаагч намайг дагуулсан. And I was in asking me questions for 4 hours. Тэгээ намаа 4 цаг байцаасан гэж. Finally they said. Тэгэцт нь. You can have your Bibles. Намаа гүсэн за чи Библийг өөртөө авч болно. Later. Дараа нь авч болно. If you signed here. Харин чи энэ дээр гар утсаар хавбал Библийг авч болно гэсэн. You're a criminal. На юу гэсэн дээ чи би гэмт хэрэг үлдсэн гэдэг хөлөөж зөвшөөрсөн баримтчин дээр гар утсаар уулах гэдэг шүү дээ. So I wrote. He said write your confession. За өөрийнхөө нүглэ хөлөөж зөвшөөрөө гэсэн үг шүү дээ нэг гэсэн дээ. So I wrote in Swedish. Давид тэгэ шивэдээр өгсөн. Russia shall be saved. Орос аврагдах болно. Thousands of people will come to Jesus. Мянга мянгаараа Есүс дээр ирэх болно. Many many people will be healed and set free in this nation. Энэ үндэстний маш олон орсууд амьдрал нь чөлөөлөгдөж эдгэрэх болно. Хэдэн зуун чуулганууд байгуулагдах болно. God bless Russia. Бурхан Оросыг ивэх болтугай. Greetings. Тэгэд Карл Густав Северин. Карл Густав Северинээс халуун мэдчилгээ дамжууллаа гэдэг. And the customer said, "Did you write a good confession?" За тэгэ нөө гайлын байцагч чинь за гимтэргээ үйлцэн гимтэргээ битсэн мэттэй гэсэн. Said, "You will like it." Оо би бүгдийг нь үнэнээ өтсөн. Та үнэхээр танд үнэхээр таалагдана гэж бодож байгаа гэсэн. And he took the paper. Ба миний бичснийг хараад. За за яв яв гэсэн. But when I come out. Дараа нь. My people was waiting for me. Тэгсэн надад хамт явчихсан юм гадаа хүлээжсэн. They were gone. Тэд нар аль хэдийн явцсан юм шиг. I was alone in Russia. Тэр Оросд би ганцаархан хаягдчихсан юм шиг. And I looked at, there was no committee to welcome me. They gone home, they thought I'd no. Нөгөө намайг хүлээжсэн бүх хүмүүс маань яваад өгцөн, намайг хүлээж авах ямар ч авч байгаа хүлээж авч байгаа ямар ч хүмүүс байхгүйс. Угтаж авч байгаа хүмүүс байхгүй. Ээ бурхан минь ээ. Одоо юу яадаг вүлээ гэж. And I found a railway station. За тэгсэн төмөр замын вокзал дээр. And I went to In that time they really didn't want to sell tickets in Russia that time. Тэгээ Оросд үнэхээр галтэрэгний билет авах гэдэг маш хэцүү байдаг гэсэн тэр үед. They had a little small hole when you buy the ticket. Билет зарахтаа одоо яагаараа тийм багцаал нь тийм дургуй байдгийг цох мохны нүхээ нэг жижиг юм ийчдэг. And I looked through the windows and there was an eye inside there. Дүнгийн нүд ингээ харах жижиг гэн нүхээр ингээ харж хагаад. And I said, "Можно купить билет за сколько рубль?"
Бэлээ тодлож ах уу хэдэн өрөө билвэ гэсэн. Гачина. And that lady. Гачина яа гэсэн биш. Тэгсэн нөгөө касын юм ихтэй харагдсан. Оо биш юм чи башаалт. Намайг учиргүй загнаад эхэллээ гэж. It was not welcome to Russia. Оросод бол нэг таата хүлээж аваагүй гэж. And I looked at the people on the railway station. За тэгээ тэр багцал дээр байж байгаа зорчигчдыг харахаар. Everybody was sad. Хүн болгоны царай нь үнэн гонхтой дарамттай гэж. Nobody was smiling. Инеж байгаа хүн баяр юу харагдахгүй. I said, "Can you help?" Тэр хүмүүсээс туслаач яг гуйлаа. God help me. Тусалж байгаа хүн байдгүй. Suddenly the door opened at the railway station. Тэгсэн төмөр замын багцааны хаалга нээгдэд. And two girls came in. Багсаа хоёр залуухан охин гараад. Smiling. Оо инеж байгаа царай харагдлаа шүү гэж. Eyes were shining. Нүд мөд нь гэрэлтсэн тийм хоёр эмэгтэй гараад ирлээ гэж. And I knew in my heart. Төнгөтөд дот зүрхэндээ би юу мэдэрсэн мэгүй. They must be believers. Би шууд итгэгчд байхаа гэд өөрөө ирэхгүй зүрхэндээ таньсан гэж. They were so happy. Яг л бол 10-аас жаргалтай царай байгаа юм чинь гэж. So I asked in English. Тэр би англиар ингэж асуусан. Do you believe in Jesus? Есүс та хоёр итгэдэг үү гэсэн. You know what they said? Юу гэж хэлсэн гэж? Of course. Мэдээч тэ гэсэн. I said hallelujah. Тэгээд би hallelujah гэсэн гэж. I said where are you going? Тэ би тэрэс хоёр хаачих гэж байгаа юм бэ гэсэн. Oh, we are going to a church meeting. Аа би тэр цуглаанд явж байгаа юм аа гэж. We're going to go listen to a Swedish preacher. Оо, манайд өнөөдөр чивэдэс пастор ирж номлох гэж байгаа гэсэн. I said, what is his name? Гой нэрийн хин гэдэг юм бэ гэж асуусан. His name is Carl Gustav Severin. Тэгсэн. Аа, тэр пастрын нэрийг Carl Gustav Severin гэдэг юм аа гэсэн. If you want, we can take you to that meeting and listen to him. Хэрвээ та хүсэх юм бол та манай цуглаанд өнөөдөр очиж тэр номлогчийн номлолыг сонсооч аа гэсэн. Yeah, I think I follow you. Оо, тэгвэл би хамт явъя гэсэн. And they bought ticket to me and we went there. За тэгээд хамтдаа багцаалаас билетээ аваад явсан. And then we came and they said, "Now we welcome Carl Gustav to preach." За тэгээд за одоо пастор Карл Густвиг урьяа гэсэн. You should see the eyes of this girl. Тэр нөгөө хоёр охины нүд нь баг унах төгсөн баха гэсэн. But what I never forget. Тэгтээ би. What I never forget. Нэг огт магт чаддгүй нэг зүйл юу вэ гэвэл? What's the difference? Between a believer and a non-believer. Юу гэвэл Есүст итгэгч хүн Есүсийг мэддэггүй хүний хоорондох том ялгааг би түрүүд ухаарсан юм а. Тэрийг мартаж чаддгүй маа гэж. Jesus in your heart is the best thing in the world. Тэр дэлхийдээр таны амьдралд хамгийн сайн байж чадах, таны амьдралд байж чадах хамгийн сайн зүйл Есүс юм а гэж. I said hallelujah. Hallelujah. Let's give Jesus a hand. Есүс чанга алга тасцыг өргөё. Jesus church. Есүс төвтэй чуулган байа. Есүс эрт дүүрэн хүмүүс байа гэж. Hallelujah. Hallelujah. We are Jesus people. Бид Есүсийн хүмүүс шүү дээ. We love Jesus. Бид Есүстэй хайртай шүү. Есүс бидний дотор байгаа шүү. Бидний дотор байгаа нэг дэлхийд байгчаас агуу юм аа. Then he that's in the world. Amen. Hallelujah. Hallelujah. I said hallelujah. Hallelujah. He is here. Тэр энд байгаа. Inside of my heart. Тэр энд бидний дотор байгаа гэж. And he's never going to leave me. Тэгээ намайг хизээч тэр өрхөхгүй. He's never going to leave you. Тэр таны хизээч өрхөхгүй. He's never going to leave this church. Энэ чуулганы хизээч өрхөхгүй. Amen. I said amen. Amen. Hallelujah. I heard a story a few weeks ago. Хэдэн сарын өмнө хамгийн сүүлд сонссон түүх яриа гэж. From the president of Oral Roberts University. За Oral Roberts гэдэг Америкийн алдартай христчин христчиг сургууль байдаг те тэрний ерөнхийлөгч. А март Рутланд гэдэг хүн байгаа. Тэгээ бурхны агуу хүчрэх хүн байгаа. He told a story when he was a little boy. Тэгээд хүүхэд байхдаа тохиолдсон нэг түүхийг надад ярьж өгсөө гэж. He has an older brother. За ах нь ахтай байж. Who had put fear everywhere he was.
Юус явсан газар хүмүүсийн зүрхэн чарус оруулдаг тийм. He was strong. Яа хүчтэй хүч өрхөг. Nobody fighted him. Түүнийг дийлдэг хүн гэж байдгүй зодтолтохороо. And little Mark had problem in the school. Харин дүүн усан Марк болохоор сургууль дээр нэг асуудалтай. Because his first day in school he was only 7 years old. Тэгээд дүнгийн 7 оны сурвалж сургуульд орсон анхныхоо өдрөө том асуудалт оржээ гэж. And one of the guys in the school. За тэгсэн сургуулийн нэг хүү. Was that guy who always beat the new boys? Үргэлж шинээр орж ирж байгаа нөхдүүдийг барьж авч цогтөг байна л д. Came and said, "We're going to beat you when you come to school tomorrow." За маргааш ирэх чинь чамайг үзүүлнэ гэсэн байл. He was so angry. Тэгээд үнэхээр уурсан байна. And he went to his big brother. За тэгсэн Марк өөрийнхөө ах дээр очоод, "I'm going to be beaten tomorrow." Маргааш намайг зодно гэсэн. Can you please help me? Намайг хамгаалаач, туслаач гэсэн. No, you have to do your own battle. I will have everything, but when you go now, you must stand for yourself. За би чам зөндөө хамгаалаа. Одоо чи өөрийнхөө төлөө өөрөө тэмцэх гэж байна. He said, "Just do like this and everything fine." За чи зүгээр ингээл гараа ингэж өрж байгаа л тэгээд зодтолцаа. Тэгэл зүгээр болно. And tell that guy you're going to break his nose. Тэгээд tell this this angry boy that you're going to break his nose. Тэгээд тэр чамаг дэрлэхэд байгаа тэр хүүгүүд ингэж хэлнэ. Хамрыг чи хуу цохноо гэж хэл заяа чи гэсэн мэн л дахин. Oh, he's going to kill me if I do that. Гүт их юм бол намайг ч та нэвсэрч зодоо ичих байлгүй гэсэн. And next morning he went. За маргааш нь очоод and that boy saw him. За нөгөө хүү хараад тийм ээ. And the guy went up to on the stair. За нөгөө чинь шатан дээр зогсож байгаад and this boy came to him. За тэгсэн нөгөө хүү маань нөхөр жоохон өндөр болох гээд өндөр шатан дээр гараа зогссон байл та. Тэгсэн өөрийн дээрлэгэд байгаа хүү нь өрөдөрч. Тэгэхээр зэр нөгөө ахыгаа зааж өгсөн өрөлтийг аваад and suddenly he see that boy. За тэгсэн нөгөө хүүг хараад he said, "No, I just joke with you yesterday." Тэгсэн чи ингээ өрөө дингхийг харангуйтаа шууд нөгөө хүү чинь би өчигдөр чамтай тоглосон байхгүй юу гэсэн гэж. I'm not going to beat you. Би чамайг зодохгүй гэсэн гэж. And he saw him running. За тэгээд зугатаа гавчиж. And he thought, "Wow." Тэгээд дотроо аа гэж бодож. But then he turned back. Тэгээ эргэж хараад and there was his big brother standing like that. Тэгсэн чи эргэ харсан чи ард нь ах нь ингээ зогсож гисэн гэж. Same with you. Та бас адилхан байхгүй юу гэж. When you meet your challenges in life. Таны амьдрал дээрлэхийгч дормлогч нэгэн тааралдах үед. Behind is your big brother Jesus. Таны ар том ах чинь зогсож байгаа шүү гэж. And the devil say. Тэгэд диавол. No, I'm just joking. Тэгэд диавол юу гэж хөөр зэрэг оо би тоглосон байхгүй юу? God is with you every day. Бурхан өдөр бүр тантай хамт байгаамаа. Hallelujah. Hallelujah. Say to your neighbor. Өөрийнхөө хажуудын үндэ хэлэхгүй юу? Jesus is with you every day. Есүс тантай өдөр бүр хамт байд юмаа гэж хэлэхгүй юу? Hallelujah. Tonight I'm going to come down to and talk to you heart to heart. За өнөөдөр би доошоо сууж байгаад халуун яриа өрнөрлөө. I'm sorry I'm making all the camera my nervous here now. Бүх камер намайг жоохон сандрагаад байгаа учраас гэж. But you will see my face, okay? Mostly you best you hear brother but I see more more important. Do you hear what I'm saying? Yes. Oh, praise God. We have talked about that we are generation church. Is that we are sorry positive church. Тэгээ бид нэгдүгээр тийм эерэг хандлагатай чуулган байх тухай ярьсан тийм ээ. We've been talking about that we are a reaching out church. Хоёрдугаар нь бид бусдад сайн мэдээгээр хүрдэг чуулган байх хэрэгтэй. And we have been speaking that we are a Jesus centered church. Бид бас гуравдугаар нь Есүс төвтэй чуулган байх тухай ярьсан. But the next point is so important. Гэтэ дараагийн нэг зүйл миний ярих зүйл бол маш чухал зүйл. I want to listen very careful guy going to speak from my heart tonight. Би өөнийг үнэхээр зүрхнээсээ та нарт хуваалцах гэж байгаа учраас та нар үнэхээр анхааралтай сонсороо. We are a generation church. Бид уюуд нэг дор хамттай байдаг чуулган байх хэрэгтэй маа гэж. Which means юу гэсэн үг вэ гэвэл all generations shall serve God together. Энэ юу гэвэл бүх насны хүмүүс бүх уюуд хамттай бурханд үйлчлдэг ийм гэр орон байх хэрэгтэй маа гэж.
A good church сайн чуулган гэдэг is when three generations can stay together. Сайн чуулганд гурван үеийн хамтдаа зэрэгцэн оршиж чаддаг юм а гэж амьдрч чаддаг юм а гэж. Some people say we must have a young youth generation church. Зарим чуулган болохгүй бид үнэхээр залуучуудад л дуудлага та байхгүй юу? With only young people. Зөвхөн залуучууд л гэдэг. Well, I can tell you. Харин би таарт хэлье. These young people will be old one day. Харин нэг өдөр тэр залуучууд ч хөгшөрнө гэж. Амен. Амен. And we cannot only have old people either. Тэгээ бид нар бас зөвхөн настангууд төр төвлөрөөд чадахгүй гэж. We cannot only have one kind of people in the church. Тэгээ би чуулганда зөвхөн нэг төрлийн хүмүүстэй байж болохгүй маа гэж. We can the church can be for everybody. Тэг чуулган бол бүх насны бүх төрлийн хүмүүсийг хүлээн авдаг газар юм аа гэж. One of my big privileges. За миний хамгийн амьдралд маань тохиолдсон завшаантай зүйл юу вэ? Is that I came to Jesus when I was 14 years old. Би 14 настай байхдаа Есүс миний амьдралд орж ирсэн. My father and my mother was not Christian. Миний ээж аав маань Есүст итгэдэггүй байсан ч гэсэн. But I came to the church. Харин би чуулганд очив. When I was 14. Би 14 байхдаа ах чуулганд очисон. And you know what I met? Тэгээ би юу хинтээ уулзсан байгуул? Old people. Дандаа настангууд ахмад настангууд тэнд чуулганд байсан гэж. That loved me. Тэд намайг хүлээж авч хайрласан гэж. They said to me. Тэгээ надад ингэж хэлсэн. Carl Gustav. Carl Gustav. They took me like this. Намайг ингэж ярьж байгаа гэсэн. Бид чиний төлөө залбирх болно гэсэн. And they pushed me down on my knees. Тэгээ намайг өвдөг дээр минь сөхрүүл суулгаж хагаад. And they shook me. Тэгээ намайг сэгсэртэл залбирсан. And they prayed so loud in tongues and nearly got hurt in my ears. Тэгээ маш чанга ингээ хашгараа залбирсан. Хингэрг маань хагарт тэгж орил залбирсан гэж. I came home shaking every night. Навар гэрте цоглооноос тараа гарахтаа гэж чичирсээр ягаад очсон дэг. My mother said, "Where have you been?" Тэгээ ээж маань надад чи чи яагаад салгалаад байгаа юм бэ гэсэн. Rocking Holy Ghost meeting. Оо, ариун сүнсний rock and roll цоглооно ч. We didn't dance that time in church. We didn't dance. Тэр үед бол чуулган тэгж бүжгэлнэ гэж юм мэдэхгүй байсан гэж. All the other body danced. Харин чуулганаас гадуур тэгсэн мөртлөө миний би зогсож чадахгүй бүр ингэтлээ ингэ чичирэдсэн. I met some really Holy Ghost people. Үнэхээр ариун сүсээр дүүрэн хөвгчүүлтэй уулцсан гэж. They love God. Бурханд хайртай. And they love the Spirit. Үнэхээр ариун сүсэнд хайртай. And they love me. Мас намайг хүлээж авсан залуучуудад хайртай гэж. And they say. Тэгээд тэгсэн. Тэгээд намайг ингэ чимгэж хагаад. We're going to take care of you, brother. Чамайг бид халамжлаад өгнө гэсэн. I said, "Thank you." За баярлалаа гэж. It was like the devil shall not take you back. Тэр чинь. The devil shall not take you back. Тэр таавалч бараг намайг тэднээс булаач чадхааргүй гэж шүү дээ. Oh, they loved me so much. Намайг үнэхээр халуун хайраар хүлээж авсан. And then they said to me. Тэгээ надад ингэж хэлсэн. Carl Gustav. Carl Gustav. The most important meeting. Хамгийн чухал цуглуулт бол. It's the prayer meeting. Залбирлын цуглаан шүү гэсэн. Okay. So I came there on Tuesday night. Тэг би хоёр дахь ороо очоод and they push me down on my хаад миний өвдөг дээр минь сүгдүүлж хагаад. So now you pray here for 1.5 hours. За чиний төлөө цаг 30 минут залбирцаа гэж. Brother Batwald? Батвалд доо. I heard sounds I've never heard in my life before. Би амьдралдаа хэзээ сонсч байгаа тийм дуу чимээг сонсож байна гэж. So I pray. Once prayed like I never heard anybody pray like that in my life. Тэ миний амьдралдаа хизээ сонсож байгаа тийм залбирлын дуу хоолой. He prayed like a dove. Яг like a dove. Тагтаа шиг гэх юм уу? Залбирсан гэж. I felt he's flying away soon. Би одоо тагтаа нөсөөд энүү яагаад гэдэг гэж утсан гэж. One lady. Тэс нэг хөгшин. On Sunday morning, нэг их чингэ залбирсан. When she was singing, дуулахаараа нэг эмээ ингэж дуулдаг. Everybody was singing like this. Нэг эмээг дуулангууд хэн болгон чихээ. Awful. Амар холоотой гэж. But on the prayer meeting, харин залбирахаараа she started singing in the spirit. Сүнсээр дуулаад эхэлдэг. Woo!
He was like an opera singer. Дуурийн дуучин юм аа шин. One lady. Та нэг ихч болохоор She prayed so long prayers. Нэг эмээ болохоор маш удаан залбирт гэж. We call her the truck prayer. Бид нар юу гэж нэрдгүү хэр зэрэг ачааны машин шиг те ачааны машины цуваа шиг ингэж машины цуваа гэж нэрэлдэг гэж штэ залбирлыг нь. Өөрийг нь тэгж нэрлэдэг. One time she prayed so long. Тэр нэг удаа маш удаан залбираад. That the pastor said it's time to go home now. Тэгээд зогсохгүй болохоор нь пастор нь бүр хөөе гэртээ хайрах болцсон шүү гэж хэлсэн гэж. And she always prayed for the nations. Тэ үргэлж үндэстнүүдийн төлөө залбирдаг. And you if you had a map? Хэрвээ нэг газрын зураг нүдэнд нүртэх юм бол you could follow her when she prayed. За тэгэл ерөөсө дуусаа үндэстнүүдээр нэг болцлоо ингэ залбираа явуучдаг гэж. She prayed for Russia. Орсын төлөө залбираа. For Mongolia. Монголчуудын төлөө залбираа. For China. Хятадуудын төлөө залбираа гэж. And sometimes we were laughing at her. Тэгээ заримдаа бид тэр имийг шаалдгаа гэж. Okay, she's only in Europe now. It will take 20 minutes before she ends in China. За одоо ч Европт явж байна да. За 20 минутын дараа л Хятадд очих байх та гэдэг гэж. She prayed and she prayed with a heart. Зүрхнээсээ залбирт. Oh God, oh God, bless Mongolia. Оо бурхан минь үнэхээр өрөөгөөч гэж. And we have never heard about Mongolia. Тэг бид тэгэд Монголын тухай мэдээггүй шүү дээ, сонсоогүй байсан гэж. But you know what? Тэг юу гэж? I thought it the other day. Нэг удаа би. She didn't know. Тэр эмэгтэй тэр эмээ мэдээггүй байх л та. I didn't know. Харин би. That she was praying. Тэр эмэгтэй For all this nation I was going to travel in when I get old. Намайг нас үеинд хүрэх үед миний айлчж очиж үүрчлэх бүх үндэстнүүдийн төлөө тэр эмээ залбирчээс юм байна гэдэг юм биз. Hallelujah. Hallelujah. I said hallelujah. Hallelujah. And that was the old generation together with the young. Энэ юу гэвэл ахмад үеийнхэн залуу үеийнхэнтэйгээ хамт алхаж байгаа байхгүй юу гэж. Now I am 60. Одоо би 60-тай. I can't believe it. 60-тай болсон гэдэгт итгэж чадахгүй шүү дээ. Итгэмээргүй юм аа гэж тийм. Хөгшин мэнэ чи итгэж гин үү? 60 хүрсэн шүү дээ хоёулаа гэж. Хүрчлээ гэж үү гэж шүү дээ. 61. Их нэр маань нэг насаар ихч гэж. 60 нэгтэй гэж. I said amen. Amen. But I started to love these people. Тэг би энэ настангуудад хайртай болчихсон. It was generations. Ягт бол уюуд хамтдаа. Coming together. Хамтдаа цуглаж хамтдаа алхах үед. Let me tell you young people. Тэр залуучуудаа би танарт нэг үг хэлье. Don't despise the old people in the church. Настаа ахмадуудыг битий үл ойшоогорой. And you old people. Харин ахмадуудаа би танарт үг хэлье. Love the young people. Залуучуудыг хайрлаарэ. Hallelujah. Hallelujah. God wants to bring us together. Гэ бурхан бидний хамтдан чуулган байршуулд юм аа. Hallelujah. Hallelujah. When I was 16, За би 16-тай байхдаа It was time to me to travel to another city. 16 хүрээд би өөр нэг хот руу аялах хэрэгтэй болсон. And I think it was the Lord. Тэгээ би энэ үед эзэн л намайг өдөртсөн байх гэж бодож байна. Яг тэр хотод очиод би их нэртэйгээ танилцсан байгаа юм гэж. 16-тай таа би чамтай танилцсан шүү дээ гэж. And I said she's mine. Тэг хараа шууд минийх болох хэвээр байна гэж бодсон гэж. The Bible says Abraham took a wife. Авраам Библиэлд юу гэж хэлсэн бэ гэвэл Авраам их нэр авав гэж хэлсэн байгаа. Amen. Amen. Hallelujah. Hallelujah. I will not preach on that tonight. За энэ дурлалын тухай би ярихгүй өнөөр гэж. We take that in a marriage seminar. Энийг дараа нь гэрлэлтийн сургаалт дээр зарна гэж. The day I left. Тэр өдөр би өөр хот руу явах яг тэр өдөр. I was supposed to say goodbye to these old people. Ахмадуудтай би баяртай гэж хэлэх ёстой байсан. I have been praying with them for 2 years. Тэдэртэй хамт 2 жил хамт тэ миний төлөө залбирсан тэр хүмүүс. And we all cried.
Тэг би явах хэстэй болсон. Бүгд бид нар бүгдээр салах хэсгүй сэтгүүд бүгдээр өөс. And a little lady. Тэгс нэг жижиг эмээ. Gray hair. Тэг буурал өстэй. Very old. Маш настай эмээ. 60 years. 60-та эмээ байсан. I don't know how to explain it. Юу гэж тайлбарлах юм бэ? I think 60 year people were older at that time than they are today. Тэр үед 60-та хүмүүсийн хөгшрөлт нь одоогийн 60-тачуудаас илүү тийм одоо хөгшрөлттэй байжээ гэж. Something has changed in the spirit. Одоо сүнс дотор нэг юм хөгшрөлт мөгшрөлт өөрчлөгдсөн юм шиг байгаа юм гэж. It's the end time now. Одоо эцсийн цаг үе болохоор арай. Hallelujah. Hallelujah. Пашиу When you are 14, the 60-year-old people look very old. 14-тө хүүхдүүд чинь 60-та эмээ нар чинь хөгшин харагдах юм байна гэж тийм. That time, not now. Одоо биш л дээ, тэр үед байхгүй. Тэр үед надад гэж. Her name was Karin. За, Karin гэдэг нэртэй. We call her little Karin. Бид нар тэр эмээг юу гэдэг вэ? Жижигхэн Karin гэж нэрлэдэг байсан. So weak. Тэ, дуу хоолой нь маш сул. She said, little Carl Gustav. Энэ аваг ингээд жижигхэн Густава гэж тий. I will pray for you. Жижигхэн Карл Густава би чиний төлөө залбирх болно. Чи өдөр бүр гадаа гарах үед ч бол дэлхий даяар явж үүшлэхэд чи бурханд үүшлэх чинь би залбирх болно гэсэн. Тэгэд би You sound so weak you will die soon it will not be very long. Тэг би болохоор нэг итгэж итгээгүү. Ингийн сулдуу хоолойтой хүн чинь ямар юмных нь өдр болгон залбир хуртнаас байх вэ гэж утсав. Тэ удахгүй нас барандаа гэж утсаж утсав гэж. Goodbye. Тэгээ баяртай гэ намайг гаргаж өгсөн гэж. I hugged her, I kissed her. Та би эмээгээ тэврээд үнссэн байна. Still remember she stood like this. Тэг и одоо ч гэсэн надад тэр дүр зураг нь миний сэтгэл байдгаа гэж ингээд зогсож байгаа нь. Тэгээ би гүйшлээд номлох үед 30 years later. 30 years later. 30. 30 жилийн дараа I got a letter. 30 жилийн дараа надад нэг захиа ирсэн. From that church. Тэр чуулганаас захиа ирсэн. My home church. Миний гэр бүл болсон тэр чуулганаас ирсэн. Invite you to come back. Бид нар чамайг гэртээ буцаж ирээсэй гэж хүсэж байна. Урьж байна. Бид нар чамайг дэлхийд аяа бурхан хаасаагүй хэрглэж байгааг сонслоо. He said come home. Гэртээ ирээч. I said okay. За за гэсэн. And I came home I was so nervous. За гэртээ ирэхдээ би үнэхээр сандарч исэн өөрийн мэдлэг. Who are dead who are alive. Хин нэ амьд байгаа бол хин нь үхсэн болоо гэж дотор өөрөө ихгүй бодчихсон. 30 years is a lot of time. 30 жил гэдэг чинь удаан хугацаа шүү дээ. Oh my old prayer friends are probably gone. За магадгүй миний бүх хуучны найзууд нь явсан байх таа гэж бодчихсон. Тэгээ би асуус. What about her? Нөгөө what about that brother? Oh he's home with the Lord. Аа нөгөө нэг ах гингүүд л оо тэр эзэнлэлэр гэртээ харьсан. What about the opera singer? Оо нөгөө дуурийн дуучин айцсан бэ гэнгээд. Oh she sings in heaven now. Одоо тэр мөнхийн уст дулж байгаа гэд. Дандаа тийм хариулт өгсөн. What about the truck prayer lady? А нөгөө ачааны машин шиг залбирдаг эмэгтэй яасан бэ гэж асуусан. She is in heaven praying. Одоо мөнхийн уст залбирч байгаа гэж. What about the usher? Is he home? Нөгөө бидний ухтаж авдаг. He was always sitting in the door welcome people there. Үргэлж үдний хажууд суугаад хүмүүсийг хүлээж авдаг тэр. Home. Оо гэртээ харьсан гэж. What about the dove brother? А нөгөө тагтаа шиг залбирдаг ах яасан бэ гэж асуусан. See, he has been flying home. Оо тэр гэрлүгэ нисээ тарьцсан шүү дээ гэсэн. So they were all gone. Бүгд ирээ харьцсан байсан. And I went out to preach. Харин би номсны дараа. Санаа надад. Гинт надад санаанд маань Little Karin. Оо жижигхэн Карин яасан болов гэж бодгоц. She must be dead many years. Магадгүй олон жилийн өмнө. She was nearly dead when she was 60. Олон жилийн өмнө өгсөн байх та бараг л намайг гаргаж өгч жоохтой л хөөрхийн амьтан тамирдсан юм байсан гэж. She's 90 now, over 90. Тэгсэн чинь юу гэсвэл одоо 90 гарсан шүү дээ хөөс гэсэн. I couldn't see her. It was a little building. I couldn't see her. Тэгээ би надад нүдэнд харагдахгүй байсан. Харж чадахгүй байсан. And then I said. Тэгээ би Little Karin. Өөр ихгүй Little Karina гэж хашгирцсан гэж. Are you here? Энд байна уу та гэсэн. Yes. Team X.
Тийм ээ байна гэсэн. I said, are you dead yet? Тэгэр би өөр ирэх. Үхээгүй л байгаа мó гэсэн. She said, no. Үгүй гэсэн. I'm alive. Амьдэрсэнтэй л байна шүү дээ гэсэн. And she did this exactly the same. Тэгэл 60-аад намайг хацрын маань чимэгчээсэнтэй адилхан бас ингэсэн гэж. And what she said to me? Тэгээ юу гэж хэлсэн гэж? I've been praying for you. Би чиний төлөө залбирсаар байсан гэж. Every day. Өдөр бүр залбирсан. For 30 years. 30 жил өдөр бүр залбирсан гэж хэлсэн. That's fellowship. Энэ бол жинхэнэ нөхөрлөл юм аа. This generation to generation. Тийм бол чуулган л ганцхан үеүүд хамттай байдаг юм аа. Hallelujah. I am now 60. Одоо би 60-тай. My wife is 61. Эх нэр маань 61-тай гэж. She will soon be 62. Удахгүй 62-тай болно гэж. Hallelujah. I'm married with a grandmother. It's a new experience for me. Та нарын хувьд бол би эмээтэй гэрлэлцсэн юм а гэж тий. And we have decided not to spend only our time with our grandkids. Би зөвхөн ач зэнертэйгээ цаг өнгөрөөгөө зогсохгүй бит хоёрын хувьд. We do that. Цаг өнгөрөөдөг. Ач зэнертэйгээ цаг өнгөрөөдөг. Гэхдээ бид дараагийн 20 жилд to spend it with young people. Илүү цагаа бид залуучуудтай хамт өнгөрөөмөр байх гэж. And train the next generation. Бид дараагийн үеийнхнийгээ сургаж бэлтгэмээр байх гэж. To become missionaries. Илгээлтийн эзэд болоход нь цаад сургамаар байна гэж. I said hallelujah glory to God. Hallelujah эцэн даалтрнаа. We love you. Бид залууч таартай гэж. We love the next generation. Бид дараагийнхаа үеийнхнийг хайрлах ёстой. We love them. They are going to be more powerful than we were. Дараагийн үеийнхэн биднээс илүү хүч өргөх хүмүүс болох ёстой. We want them to have the double anointing. Бид үнэхэрийн давхар тослоготой хүмүүс болоос гэж хүсэж. Amen. Amen. We are not going to retire. Бид тэтгэвртэй гарахгүй ээ. Амен. We believe in the generations. Бид үеийнхэн хамттай байх ёстой гэдэгт итгэдэг юм аа гэж. We believe the old are more needed than ever. Тэгэхээр энэ ахмадууд хизээ хизэнээсээ илүү хэрэгтэй цаг үе юм аа гэж. I just got my first invitation. I never get that kind of invitation this week. I didn't even tell you about it yet. Тэ чам тарахан хэлж амжааг байгаа. Би өнөөдөр нэг урилга авсан гэж энэ 7 өнөгт. Word of Life in Uppsala is going to have a youth camp next year. Дараа жил Uppsalaдх манай гэр чуулга маань тийм ээ. And I'm going to be invited. Залуучуудын кемп зохион байгуулах нь намайг тэнд өрсөн байгаа. As a grandfather of the camp. За тэр кемпинг зохион байгуулах кемпинг өвөөгөр намайг өрсөн байгаа маа гэж. Interesting. Сонирхолтой юм гэж. These are only kids. Хүүхдүүд намайг өвөө болооч ээ гэж үрсэж гэж шүү дээ. But I'm going to play football with them. Тэгээ тэднэртэй би хөл бөмбөг тоглох юм байлээ. I'm going to pray, lay hands on them. Да тэдэн дээр гар тав залбирна. I'm going to do like this. Тэгээ би ингэж залбирна гэж. Аа залбирах цаг боллоо гэж хагаад. Amen. I said amen. Amen. I said amen. Amen. Generation. Уюуд хамттай. Everybody say generation. За уюуд гэж хэлэхгүй юу? Hallelujah. Let's give the Lord for the generation. Уюуд хамт байгаагийн төлөө эзэн даалдрыг өргөё. We are not going to have any conflicts between generations in Mongolia. Монгол дахь уюуд дотроо зөрчилдөөнгүй байдаг баха гэж. Because we are together. Яагаад гэвэл бид хамттай юм а гэж. No conflicts. Зөрчил байхгүй шүү гэж. Remember Joshua? Joshua-г санаагаараа. Санаараа. Joshua Moses хоёрын түгийг санаараа. Remember Elijah and Elisha. Илия, Илиша хоёрын түгийг бас санаараа. Remember Paul and Timothy. Паул, Тимот хоёрын түгийг санаараа гэж. Best friends. Сайн найзууд байсан. I said best friends. Сайн найзууд байсан, тийм үү? Hallelujah. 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 I said hallelujah glory to God. Hallelujah. Эцэн даалтрыг өргөе. Thank you Jesus. Баярлаа Иесус.
The last point. За миний хуваацах сүүлийн зүйл маань. Hurry up, Jesus coming soon and time is. За Есүс хурдан, Есүс ирэх гэж байгаа шүү, жоохон хурдлая гэж. We've been talking about that we are a positive church. За бид нэгдүгт бид эерэг хандлагатай байх ч болгоно. We told that we are a reaching out church. Бид бусдад сайн мэдээгээр хүрдэг чуулган байх. And we're talking that we are a Jesus-centered church. Бид Есүс төвтэй чуулган байх тухай ярьлаа. And now we're talking we are a generation church. Одоо бид харин үеүүд хамттай байх тухай ярьсан. I have one more point. Энэ дахиад нэг хэлэх зүйл маань. We are a generous church. Бид өгөөмөр чуулган байх хэрэгтэй маа гэж. Everybody say generous church. Бүгдээрээ хэлэхгүй юу? Өгөөмөр гэж. That means what we have, we give. Энэ юу гэсэн утгатай мэй гэвэл бид байгаа зүйлээ өгдөгөө гэсэн үг. We are givers. Бид өгөгчд байх хэрэгтэй. We give our money. Бид мөнгөө өгдөг. We give our things. Бид өөрийнхөө эд зүйлийг өгдөг. We give our love. Бид өөрийнхөө хайрыг хуваалцдаг. We give our testimonies. Бид өөрийнхөө гэрчлэлээ өгдөг. We give our time to the church. Бид чуулганд өөрийнхөө цагаа өгдөг. I have a powerful message here on Sunday morning. За би бүтэн сайн өглөө маш хүчрхэг сургаал хуваалцсна гэж. You will love that message. Та нар тэр сургаалд үнэхээр өрөгдөх болно. I can hardly wait. Тэрийг тэсэн ядуулж би өөрөө ч тэсэн ядуулж байна. Too long time to wait. Ди удаа хүлэн гэж ямар дахиад нэг өдөр байна гэж. Hallelujah. I forgive Butbold. He gave me free day tomorrow. I forgive him. Намаг. Наа Батбулд маргааш амрааж байгаа сул өдөр өгсөн би чамайг уучлж гинэ Батбултай гинэ. But we give our times. Бид цагаа өгдөг. To the church. Чуулгандаа цагаа өгдөг баг. Amen. Amen. I said amen. Amen. We are not stingy. Бид харамч биш. We are givers. Бид өгөгчд юм аа гэж. We give away what God has given to us. Бурхны бидэнд өгсөн зүйлийг бид бусдад цааш нь өгдөг юм аа гэж. Hallelujah. Hallelujah. Remember when Hannah came to the temple? Хана сүмд ирэхдээ яасныг санаж байна уу та нар? And she said, I don't have any sons. Хүүхдгүйсэн тийм ээ. But if you give me a son, харин элтэн тэр тагилж өгсөн чи хүүгээ харин I will bring him to the temple. Бурхан минь та надад хүү өгөх юм бол би энэ хүүг таны үйлчлэлд зориулнаа гэж залбирсан байгаа Хана. That was the most precious thing she ever asked for in her life. Тэр хамгийн үнцэнтэй зүйлээ Бурханаас гуйж Can you think about expecting a son all her life and the first thing she does she bring him to the temple. Оо залбирхта насаараа хүсэн үлээсэн хүүхдээ авангуута бурхан буцаагаад өгнө гэж хэлсэн баг. That's how we do what God gives to us. Яг л ийм байдлаар бид бурхны өгсөн зүйлийг цааш нь дамжуулдаг юм байна. We bring it to God's temple. Бид авсан зүйлээ буцаагаад чуулганд навчирч өгдөг юм аа гэж. Do you remember that we're building the tabernacle in the wilderness? Тэгэд цүлт анхны майхан сүмийг барьж хахт. Remember that? Тэр түүхийг санаж байна уу та нартай? I said do you remember that? Цүлт майхан сүмийг барьж гисэн тэр түүхийг мэдхүү. How people brought things with them to the tabernacle. Анхны майхан сүмийг барьхад хүмүүс эд зүйлээ авчирч хандсан. Тэднэрд үнэтэй алт мөнгө эрдэнсээ авчирч өгч гисэн. And they brought so much. Маш их зүйлийг бүр өгөөд. That Moses must say stop. Бүр маш их зүйл хамаг байдгийг авчирч исэн учраас удирдахч Мөсөө одоо бол болноо гэж хэлсэн. Дэндүү хөглөөштэй гэж хэлсэн баг. I don't know many pastors in the world today. Өнөөдөр тэгж хэлдэг пасторуудыг би л мэдэхгүй байна гэж. You give too much, stop now. Тэ. Одоо дэндүү хөглөө одоо болноо гэж хэлж байгаа пасторыг би мэдэхгүй байна гэж. But you know what? Юу гэж? The Bible says. Библиэд It's more blessed to give than to take. Ахаас илүү өгөгч нь өрөөлтэй гэж Библиэд хэлсэн байна. Sometimes заримдаа God gives things to you. Бурхан танд нэг зүйлийг өгөөд, эд зүйлийг өгөөд. Тэр зүйл чинь таны хувьд маш үнцэнтэй байдаг. Hallelujah. Hallelujah. And you love it? Та үнэхээр түүндээ дорлоо. And it's dear to you? Таны хувьд бол үнцэнтэй байдаг. And then sometimes God say Тэгээ заримдаа Бурхан ингэж хэлдэг. Give it away. Ийм зүйлийг өг гэж хэлдэг. Because we have a covenant with God. Яагаад гэвэл бид Бурхантай гэрийн дотор байдаг учраас. Everything he has Бурханд байгаа бүх зүйл нь belongs to me.
бидний гэсэн үг. Миний гэсэн. I have миний надад байгаа бүх зүйл belongs to him. Бас бурхных гэсэн үг. So when he wants something of me, I have to give it to him. Надаас ямар нэгэн зүйлийг тэр хүсэх юм бол би түүнд буцааж өгөх ёстой гэж. Sometimes can be small things. Заримдаа энэ жижигхэн зүйлч байж болдог. Some can be big things. Заримдаа бурхан том зүйлийг асуудаг. I remember years ago. Олон жил өмнө. I'm from Sweden. Шивэд хүн болохоор би. At least I was born in Sweden. Би Шивэдэд төрсөл төгхтөө дотор бол Монгол гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. One time I was Swedish. За нэг удаа би дээр үд Шивэд байх та, Шивэд хүн байх та. I don't know where I am right now. But I belong to the world. А би дэлхийн иргэн юм да гэж. And every boy. Хүүхэд болгон Шивэдийн Шивэд has one dream. Шивэд хүү болгон хөвгүүд болгон нэг мөрөөдөл байдаг байна. And that is one time in life. Яг л амьдралдаа нэг удаа buy a Volvo car. А амьдралдаа нэг удаа заавал Volvo машинтай олно гэсэн мөрөөдөл байдаг байл. It's made in Volvo in Sweden. Тэгээ Volvo ч зөвхөн Шивэдүүд өөрсдөө үйлдвэрлэдэг машин байгаа тийм. Just close to where I live. Та миний амьдардаг газраас маш ойрхон байдаг. We saw Volvo cars every day coming out of the factory. Яг үйлдвэр нь хажууд байдаг. Манай гэрээ хажууд байдаг. Өдөр болгон шинэ машинууд үйлдвэрээс гарч ирдэг. Every Swedish boy is born with a Volvo in his car when it comes out of mother's womb. Ээжийнхээ дүү хөвлөгөөс унсан төрсэн хүү болгон гар зүрхэндээ Volvo та олно гэдэг мөрөдөлтөд төрдөг гэж. Гартаа Volvo та төрдөг гэж шүү дээ. Women are different. Эмэгтэйчүүд ондоо ахалтаа гэж. Women like stores when there are small things. Эмэгтэйчүүд болохоор зэрэг жижигхэн зүйлүүд Пучи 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 кичи. I hate the stores. I hate the stores. Тэгээ эмэгтэйчүүдийн дэлгүүрээс нандин жижигхэн тийм зүйлүүдэд дуртай байдаг. I like big stores. Тэгээ тэр эмэгтэйчүүдийн тэгээ жижигхэн зүйлүүдээр ингээл хайгаал яваал нэ ингээл а надад бол том том юм ирчүүдүүд бол том том юм хэрэгтэй байдаг шүү дээ гэж. Many years I collected money. Олон жил би мөнгө хадгалж цуглуулад So I can buy a Volvo. Volvo та олно гэж бодсон. One day I bought one. Нэг өдөр Volvo та авсан гэж. Болго худалдаж авсан. It was a green. Ногоонгтой гэсэн гэж. It had everything. Дотроо бүх зүйл байсан гэж. When I came out of the store, Ами дэлгүүрээс it smelled new. Цоо шин будгын анхаалсан машин. Шин машины өнөр өнөртэй. I lay hands on the car. Машин дээр гараа тавиад I said bless this car now. Эцэм энэ машиныг өрөөж ийн гэсэн. It belongs to you, Lord. Эцэм энэ машин таньих шүү гэсэн. Let it serve you when I drive and preach everywhere. А хасаг уу явж энийг жолоодож би энэ тэнд номлоход бурхан минь энэ машинаар жолоодох ан зам юм өрөөгөрэй гэсэн. Amen. I drove it for several months. Тэр би хэдэн сар жолоодсон. It was a beautiful car. Үнэхээр энэ сайхан машин байсан. One day the Lord spoke, I was on a highway. А нэг өдөр хурдны замаар явжсэн бурхан надад үгээ хэллээ. He said, "Do you like your new car?" Чи өөрийнхөө машин чинь чамд үнэхээр таалагдаж байна уу? I didn't do like this. I crashed then, you know. Ийг бол осолд орно шүү. Хурдны замаар юм цагаан. Зүрхэн дотроо бол би алгаад тассан гэж. And then he said, "Тэгэд good." Тэгсэн бурхан надад сайн байна гэсэн. Because I want you to give it away. Би чамаг Ягаад гэвэл би чамайг машина хэнийг үнд өгөө гэж хэлсэн. Үхий хүсэж байна гэсэн. Go away Satan. Тэгэр мэ. Сатана чи зайл гэсэн. This cannot be God. Бурхан ингэж хэлгээсгүй гэсэн. I said, "Is it you, Lord?" Тэ эн та юу гэж? Yes. Тим BNX. When you bought this car? Тэ чи эн машины худалдаж авах та? You gave it to me. Чи надад өгсөн биз дээ гэсэн. I want it back now. Би одоо буцааж авах хэрэгтэй байна гэсэн. It's only 3 months. Дөнгөж 3 сар жолоодлоо шүү дээ. Don't you realize how long I've been praying for this? Та мэдэн шүү дээ ямар удаан би энэ машины дээр мөрөөд залбирлаа. So I said to him. Тэгээ би бурханд ингэж хэлсэн. Okay. First I didn't talk with him for 2 weeks.
Та би тэгтээ заа гэж хэлтээ 2 7 хоног нилийн болсон шүү гэж. And I said, okay. Та би тэгээд can I give it to that pastor? Тэгээд би дотроо бурхан минь би тэгвэл тэр пасторт өгж болох уу гэсэн. And he said no. Харин бурхан үгүй гэсэн. He said why? Яагаад гэхээр that pastor doesn't like automatic gears. Яагаад тэгвэл тэр пастор гар автомат хоровтой машинд дургуй гэж. I said, Lord, do you know that? Та үнийг мэддэм үү бурхан минь гэсэн. I called this pastor. Тэр нэг пастор руу залгсан. He was 70 years old. Та настай 70 настай пастор байсан. And I've been working for him for many years. Би тэр пасторт маш олон жил зүтгэсэн байгаа. I said, pastor. Тэр пастраа. Do you like automatic gears? Та автомат хоровтой машин дуртай юу гэсэн. And you know how he was. Тэгээд тэгсэн ингэж хэлсэн. No. Үгүй. Би тэр үед жижигхэн чуулган явдаг байсан мэт. The church was smaller than my car nearly, you know. Тэгээ миний чуулган маань баг машинаас мэн жижиг юм байх юм уу? Ага. And I drove into the parking place. А тэгээ чуулганд очисан байна тэгэд. Нэг чуулгандар очисан. Тэгээд And the pastor came out to greet me. Тэр чуулгандар очисан машинаа гадаа зогсоосон. And this is exactly what he did. Тэгээ This is how he did it. Тэр яг ингэж надтай мэдчихсэн. Hello, Kagosta. Оо, сайн уу, Карл Густав? Оо. Оо. What a nice car. Оо, ямар сайхан машинтай болов вэ? He did like you do on an animal, like this. Оо, яг амьд амтын юм шиг айгуу гоё ингээ хайцаал гэж. Илээл гэж. I never seen a pastor like all my life. Like Би ийм пастортой хэзээ ч уулзч байгаагүй юм билээ гэж. It felt like a prophetic act. Яг л иш үзүүлгийн үйл хийгээд байгаа юм уу яагаад байгаа тэр одоо. I said, "Do you like the car?" Тэгээ би энэ машин тань таалагдаж байна гэсэн. Carl Gust. Гэсэн Carl Gust ба. It's beautiful. Энэ үнэхээр үзэсгэлэнтэй машин. If I had money, I'd buy that car immediately. Хэрвээ мөнгөтэйсэн бол шууд авахар юм байна гэсэн. Okay. I was shit. My heart was beating. Тэгсэн чи тэнийг сонсоод зүрх манд салгалаад ихсэн. I must have some counseling here. Йоо, надад зөвлөгөө хүлцэл хэрэгтэй байна гэж. So I went home to his house and I prayed for the meeting. За би тэнд гертэн байж байхдаа би цуглааныхын төлөө үйлчлэгээ төлөө залбирсан чи ерөөсө төвлөрч чаддаггүй. I called my wife Monica. Remember that I called you? Тэ би ихнэрлүүгээ залгасан, намайг залгасан санаж байна тийг. I said Monica. Тэ Monica. Sit down. Тэ суугаарай гэсэн. Monica, is it okay if I give away our car today? Бид нэр машина нэг хүнд өгөөчүүл чи зүгээр үү гэж хэлсэн. You what she said? Тэ юу гэж хэлсэн гэж? Hallelujah! Hallelujah! I said it's easy for you to say. Оо чиний хэлэх амархан л да. You don't like cars. Маг чи машин дургу болохоро. She don't care about cars. Машиныг нэг тоодгоо болохоор тий. She can drive a Lada, you know. Зүгээр Lada жолооддаг гэсэн. Lada. Russian Lada. She can drive Lada. Оо Lada мата байсан ч хамаагүй. Машин ямар марк нэг байх нь хамаагүй зүгээр жолоодчихлээ. Зүгээр дөрөн дугуй нэрэгжлээвэл юу ч хамаагүй жолоодно. Then she said she know exactly what to say to me, you know. Тэгээ яг надад ингэж хэлсэн гэж. She said Did God speak to you? Бурхан чам үг хэлсэн юм уу гэсэн. I said I'm afraid he did. Аа хэлсэн гэж хэлэхэрч айж шүү гэж хэлсэн. He said give it away immediately before you regret. Тэгвэл чи харамсгаамсан бушуухан цааш нь өгөөрэй гэж хэлсэн. Okay. За гэсэн. We came to the church. За тэгээд чуулган дээр очиод I took up my car keys. Та машинаа төлхөөрөө гаргаж ирээд It was so heavy today. Тэр ороо төлхөөрөө гаргаж ирэх ямар хүнд байсан гэж санагдаж. And the pastor there praying for this meeting. Аа пастор нь цуглаана хөтлөөд ингэ залбирчээсэн. I said pastor. Тэгээ би пасторт. Here's my car keys. Тэгээ миний машины төлхөрөө гэсэн. He said why? Яг ч гэсэн. I feel the Lord wants me to give this to you. Аа бурхан намайг танд өг гэж хэллээ гэсэн. You know why how did? Тэгсэн тэр яасан гэж? He started to shake. Салгалж ихэссэн гэж.
I said, okay. And his wife came. Тэгэхээр нэг гарч ирээд. What happened? Yes, Bex. I said, we got his car. Би машинд очлоо штэ гэс. And they both started crying. Хойлоо өөсөн байгаа. I said, don't cry. Тэг би бүр битгий уулаач ээ гэс. I'm supposed to cry. Би уулах ёстой штэ уулна гэс. Carl Gustav. You don't understand. Чи яга уулж байгаа юм ойлгохгүй байна гэсэн. I said, no, I don't understand anything of this. Би юу ч ойлгохгүй байна гэсэн. And the Lord said to me. Тэгээ хэзээ надад. This pastor. Энэ пастор. Has given so much. Маш ихийг. To so many people. Маш их хүн маш олон хүний амьдралд маш ихийг зориулж өгсөн пастраа гэж хэлсэн. That I want to reward him. Би энэ пастрыг шагнамаар байна гэж Бурхан надад хэлсэн. Bless him with your car. Би чиний машинаар энэ пастрыг шагнамаар байна гэж хэлсэн. I said thank you for choosing me. Тэгээд би Бурханд намайг сонгосноо баярлаа гэж. I still didn't understand it. I still didn't understand. Тэгээ одоо ч гэсэн би ойлгодог юмаа гэж шүү дээ. Wow. That was big. And this lady started going to cry cry. Эхнэр нь хуйлаалаас хуйлаалаас. Тэгээ би яагаад хуйлаад байгаа юм бэ гэсэн. Би ууг нь хуйлах ёстой шүү дээ гэсэн. Carlos, you don't understand. Гэсэн чи ойлгохгүй байна аа Carlos. Би бас ойлгохгүй байна гэсэн. And then she looked at her husband. Тэгээ нөхөр лүгөө хараад I said, shall we tell Carl Gustav? Carl Gustav хоёлоо ярих уу яах вэ гэсэн. Yeah. Нөхөр нь заа. He said, we were in Word of Life Church 2 weeks ago. Бид амьдралын үг чуулган дээр 2-7 хоног өмнө альчилж утсан юм аа гэсэн. And we saw your car. Тэгээд чиний машиныг хараад we went to the car. Тэгээд машин дээр чинь очоод we lay hands on it. Тэгээд гара тавьчихсан шүү гэсэн. And we said God if you can. Тэгээд хэрвээ бурхан минь боломжтой бол гэсэн. Give us a car exactly like Carl Gustav. Яг Карл Густавтай адилхан машиныг өгч хайрлаач гэсэн. I said next time you pray. Тэгээд би юу гэсэн дараагийн залбирахдаа Don't mention my name please. Миний нэрийг бити дурдж залбираа. За юу гэсэн. Зүгээр л залбираа. За юу гэсэн. But then I started to see their joy. Тэгээ тэдний нүднээс өөр зазарч байгаа тэр баяр хөөрийг харсан. Start feel the joy my wife felt immediately. Тэр баяр хөөрийг ихнэр маань шууд мэдэрч хуваалцсан баг гэж. And joy came. Тэгээ тэр баяр хөөр ундас. Тэгээ би номлохоор гарсан. Тэгээ би номлосон. The whole night. Шунж оройжонго намс. And while I'm preaching. Тэгээ намайг номлож байхад. I'm realized something. Намлж байхад нэг зүйл гээд ухаарсан гэж. I don't have a car anymore. Машингүй болсноо ухаарсан гэж. And I preaching. Номлоод байсан, номлоод байсан гэж. How will you come home tonight? Өнөө гэртээ яаж ярих юм болоо гэж номлоод байсан гэж. And tomorrow who's going to drive the kids to school? За маргааш өглөө одоо хэн яаж машинаараа, үгүй яаж хүүхдүүдээ сургуульд нь өргөж өгөх юм болоо гэж бодогдоод номлоод байсан гэж. How my wife's going to come to the job? Маргааш хаа my wife's going to come to her job. Өөрийнхөө ажилдаа эхнэр маань яаж явах юм болоо гэж бодогдоол эс гэж. Баярлалаа she can walk. За яах вэ эхнэр маань ч алхачих юм да гэж утсан. She said hallelujah and help. Өөр халелуя гэж хэлсэн үн чинь. But while I'm preaching I'm thinking all this thought. Тэгэл ерөөсөн номлож явахдаа машин бодогдоол эс. Ача.
And when I was finished, номлоо дуусаад, I was totally finished. Бүрэн өөрийгөө дууссанаа мэдэрсэн. I had no car. Машинчгүй. Keys was gone. No ticket home. Гэртээ харигсэн билет байхгүй, явдаг унаа байхгүй. So I went to the pastor. Тэгээ пастортой очиод. Pastor. Пастра. One question. Нэг асуулт байна гэсэн. Is there a bus going to my city here? Өнөөдөр явах автобус байгаа юу гэж асуусан. He said no, it's gone already. Оо, аль хэдийн явах цаг нь дууссан. Тэг хуваарь нь зогссон гэж хэлсэн. Is there any train or something? Явдаг тий одоо галт хэрэг байгаа юу гэж асуусан. Not today. Өнөөдөр даанч байхгүй л дээ гэж. Okay. And then he said to me. Тэгэд надад ингэж хэлсэн. I'll never forget it. Үүнийг нь хизээж мартдаг юм аа гэж. But I know what I'm going to do. Тэгтээ би юу хийх ёстойгоо мэдлээ гэсэн. I'm going to give you my old car. Би чамд өөрийнхөө хуучин машинаа өгөх хэрэгтэй гэдгийг мэдлээ гэсэн. That night. Тэгээ тэр хоороо I was driving. Do you remember that car? A very old Volvo. Маш дээр үеийн Volvo унаж гэртээ ирсэн гэж. The gearbox was not automatic, I tell you. За тийм араар автомат биш, механик. You have to push it with your leg. Тэр арааг нь оруулах нь бол нөгөө хоосон дээр нь байдгаараа чанга шиг жаа оруулах. The sound was so loud you didn't hear your own voice. Тэгээд моторын дунд дэндүү чанга ухраас өөрийнхөө дуугцлаа сонсохгүй гэж. I called my wife on the way home. Тэг их нэртэй өгөө уцтаад. I said I'm coming home. Гэртээ харьж байгаа шүү хөгшнөн. In a new car. In a new car. Аа, шинэ машинтай оссоо хөө харьж байгаа шүү гэсэн. But you know what? Юу гэж? I have never in my life. Амьдралдаа хизээч өмнө нь been so happy. Хизээч өмнө нь ийм баяр хөөртэй байж үзээгүй. Amen. Amen. Giving. Өгнө гэдэг маань the greatest joy in a Christian's life. Өгнө гэдэг маань хүний итгэцтэй амьдралд авсардаг агуу баяр хөөр юм аа гэж. So church who gives, a church who gives. Тэгэхээр өгдөг чуулган can do anything. Юу ч хийж чаддаг юм аа гэж. Can build a new building. Шинэ байшин тайж болно. Can send out missionaries. Илгээлт хийх, дэгч илгээн. Can feed the hungry. Өссөн хүмүүсийг ч хоолно гэж. We are. Бид бол a generous church. Өгөөмөр чуулган юм аа гэж. Hallelujah. Hallelujah. I said hallelujah. Hallelujah. So what I'm saying is, миний хэлэх гэж байгаа зүйл юу вэ? Don't ever be stingy. Харамчтай байгаарэ гэж. Don't hold back. Бити өөртөө хадгалаарэ. Share. Хуваалцаарэ. With others. Бусдтай хуваалцаарэ. What God has given to you. Бурхны танд өгсөн зүйлийг хуваалцаарэ. Open your heart for the suffering. Бусдын зовлон зүрхээ нээгэрэ гэж. Hallelujah. I said hallelujah, glory to God. Hallelujah, бурхан даалдрын бай. Let us be generous in our attitudes in everything we do. Бид хандлагаараа ч хийж байгаа бүхнээрээ ч өгөөмөр байгаарэ гэж. I know Mongolians are very generous people. Монголчууд угаасаа л өгөөмөр байха гэж. Let's continue to be like that. Үргэлжлүүлэн өгөөмөр байцгаая. Let them be saved about Mongolian church is a generous church. Тэгээ Монгол чуулган өгөөмөр чуулган байх болтугай гэж хэлээрэ гэж. You're going to bless the world. Тэгснээр та нар дэлхийг өрөх болно. We're going to be a generation church. Бид уюу тамттай байдаг чуулган юм аа. Jesus church. Мөн Есүс төвтэй чуулган. We're going to be an outreaching church. Бид сайн мэдээгээр бусдад хүрдэг чуулган. And we're going to be hallelujah. Тийм ээ, энэ бол бид юм аа. We're going to be. Энэ бол бид юм аа. Бид ийм байх ёстой юм. Hallelujah, hallelujah, hallelujah. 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 Thank you Jesus. Баярлаа Иесус. Thank you Jesus. Баярлаа Иесус. Thank you Jesus. Баярлаа Иесус. Хорабасанда ши. Баярлаа Иесус. Why don't we pray in the Holy Spirit for a while?
бүгд тэрэ хэсэг хугацаанд сүнсээр зэлбэрцгээе. Thank you Jesus. Sola ba ka to lo bodo. Oh hallelujah. Let's start a